Гигийн хайрын баярын өдрүүдээр үзэгч та бүхэндээ зориулсан хайртай хүнтэйгээ хамт үзэх сонирхолтой ад явдалтай хайрын тухай кинонуудыг Woo-гээс санал болгож байна. Soulmate. Сурагчдын сүнс хоорондоо солигдсоноос болж тэдний хизээч төсөөлөөгүй үйл явдлууд араараас гарч ирж, цоошин ертөнц тэднийг угтаж авах нь тэр. Ийхүү тайлагдашгүй тавралхад хэцүү асуудалтай нүүр тулсан ахлах ангийн сурагчдын сонирхолтой үйл явдлын үргэлжлэлийг Soulmate уран сайхны киноноос бүлээн авч үзээрэй. Хоёр нуснд гарцсан минь. Аалан шүмэдөө. Гарцгаа! Soulmate. Энэд минь уран сайхны кино. Last Kiss. Эхлэн мэрэгчлийн бүжигчин эмэгтэй. Тэр найз залуу санчиртайгаа үерхэд 4 жил болж байгаа. Тэр хоёр анх бүжгийн заланд танилцаж сэтгэл зүрхээрээ холбогдсон дурсамж дүүрэн цаг хугацааг өнгөрүүлсэн. Гэтэл санчрын сэтгэл нь холдож өөр бүсгүйд сэтгэл алдрах болно. Санчир эхлэн хоёрын хайрын түүх хавцлын ирмэгт ирэх үед эхлэн пензны дэлгүүрт шин баяр гих зураач залуутай санамсаргүй байдлаар танилцсан. Залуусын хайр дурлал цааш хэрхэн өрнөх бол? Хайр. Тулах сарнай нар хамтран амьдраад 11 жил болжээ. Энэ хугацаанд тэд тал талд амьдралаа сайжруулах гэж завгүй явсаар нэг мэдсэн салах эрмэг дээр ирснээр сэтгэл зүйчид хандах болно. Тулах сарнай нар хоорондоо ойлголцоход хэцүү байсан ч хин хин нь амьдралаа дуусгахыг хүсээгүй тул ойггүй сэтгэл зүйчтэй ажиллах бөгөөд амьдрал нь баг багаар буцаад сайхан болно. Гэтэл нэг өдөр тэдний амьдрал оргонгороо эргэнэ. Хайр уран сайхны кино. Үрдийн хайр. Бодит явдлаас сэтгэлэн бүтээсэн уг кинонд халуун хайрын дундсан Тамир Гигэ хоёрын амьдралд огт төсөөлөөгүй нэгэн сад учрна. Гигэ бүсгүй эмчилгээгүй хүнд өвчин тусжээ. Гэсэн ч хосууд салж хагцахыг хүссэнгүй харин ч хормаа хийж, хорм мөчөөр айсвээ үхэлтэй хамтдаа тэмцдэг. Үүрдийн хайр уран сайхны кино бодит явдлаас сэтгэлэн бүтээв. Beautiful Vampire. Ран бол цус сорогч. Тэрээр сүүлийн 500 жилийн туршид Сөүлийн мануд гоо сайхны жижигхэн дэлгүүр ажилуулан амр амгалан амьдарч байлаа. Нэгэн өдөр барилгын шинэ эзэн гарч ирэн түүнийг нүүхийг шаардахад тэрээр хүндхэн байдалд оржээ. Энэ үед нэгэн нууцлаг залуу гарч ирэн Ранд туслана. Гэвч түүнээс гарах үнэр нь Раны анхны хараас нь үнэртдэг үнэртэй адил байх бөгөөд бүтэн 500 жилийн туршид төвжиж ирсэн цусаар цангах хүслийн сэргээх нь тэр. Хайрын киног Woo-гээс.